За хай. Килдроптой хамтран оруулж байгаа цуврал видеонуудын дараагийн дугаартаа морил. Тэгээд бид нар бол премиум кейс нээж байгаа. Маш үнэтэй кейсүүд. Энэ Keydrop дээр хамгийн үнэтэй кейснүүдийг л нээж байгаа. Одоо тэгээд хамгийн үнэтэйгээс хоёр дахь нь буюу спорт гэдэг кейсийг нээж үзэх гэж байна. Тэгээ энийг бол юу гэдэг хэр ашигтай хэр алдагдaltaйг бол маань те. Яг үнэндээ та нарын өмнөөс туршаад үзэж чадахгүй шүү дээ. Чи угаас 1700 долларын кейс байна. Тэгээ боломжоороо задлаад л ёндорох гэж үзье хэдүүлээ. Keydrop нь Counter Strike дотор байдаг кейснүүдтэй адил кейс нээдэг loot box сайт юм. Та бүхэн үнэгүй кейсээс эхлээд асар үнэтэй ч кейс нээх боломжтой байгаа. Өөрийн утасны скинийг апгрейдерээр сайжруулах болон skin changer-ээр дуртай скинээрээ солиод авах боломж бий. Хэрвээ хүсвэл бусад хэрэглэгчдээс хамгийн өндөр эсвэл хамгийн бага дүнтэй нь ялах байдлаар эсвэл бүр багаараа кейс батл хийж азаа үзээрэй. Та бүхэн CDS гэсэн промо кодыг ашиглаж 10% бонус 50 цент үнэгүй авахаас гадна 2 доллар эсвэл бүр 10 долларын депозит хийх юм бол миний оруулсан бүх giveaway-д оролцох боломжтой байгаа. Харж байгаачлан ер нь 7500 долларын giveaway зарласан байгаа шүү. Fire Swap. Таны скинүүд нэг л хуучин санагдаж байна. Унагаас нь эсвэл зүгээр л уучсан скинээ солих арга олохгүй бол Fire Swap-тай танилцаа. Солимоор байгаа скинүүдээ сонгоод авмаар байгаа скинүүдээ шууд ав. CDS промо код ашиглаад 35% бонусыг авах боломжтой. Эсвэл олон улсын карт крипто ашиглаад шууд худалдаад авчихсан болох юм байл шүү. Бичлэг болгоны өмнө зааж өгөх ёстой нэг зүйл байна. Тэр нь юу вэ гэхээр giveaway хэрхэн оролцох вэ? Giveaway-д оролцохын тулд хамгийн түрүүнд манийхаа промо кодыг ашиглаад депозит хийсэн байх ёстой. Энд чи giveaway хэсэг дээр нь CDS гээд одоо манийхаа промо кодыг ашиглаад apply хийнэ. Тэгээд скинээр байна уу одоо хүссэн төрлөөрөө одоо чи депозит хийнэ. Тэгээд giveaway-д оролцох боломж олдсоно гэсэн үг. За giveaway хэсэг рүү оронгуутаа одоо чи депозит хийсэн байна гэж бодъё. Giveaway хэсэг рүү ороод CDS гэсэн хэсэг рүү орох юм бол манийх нь одоо байгаа active giveaway дарагдаж байна. Одоо манай болонгууд ороогүй байгаа хоёр giveaway. Энэ чинь чи join дарах юм бол энэ одоо entries манай өмнө депозит хийсэн байсан болохоор одоо үнэгүй орж байгаа гэсэн. Яг одоогийн байдлаар бол нэг 59 200 300 долларын giveaway бол active байна. Тэгээ энэ giveaway-д бол ерөнхийдөө өдөр хүрэхгүй хугацаанд ер нь бол задраад байлаа. Ойролцоогоор нэг 12 цагт хүн дүүрээд тэгээ нэг 36 цагийн дараа яг задарч байгаа юм уу да. Тэгээ мань сая ингээд листээ гүйдэж үзлээ маань 9 сарын 1-ээс хойш ингээд харах юм бол одоо өнөөдөр 9 сарын 26 бараг нэг сар шахуу хугацаанд яг 65 giveaway хийсэн. 66 giveaway хийсэн байна. Тэгээ энэний дүнгээ маань ингээд бодсон чинь ерөнхийдөө бол 75 мянга орчим долларын giveaway хийсэн байна. Тэгээ нэг ёсондоо 9 сарын 1-нд энэ 50 долларын депозит хийсэн байсан тохиолдолд энэ бүх giveaway чи оролцох боломжтой байсан гэсэн. Тэгээд одоо 10 сар ч гэсэн ер нь бол дахиад ийм giveaway явна гэсэн үг. Магадгүй чи энэ бичлэгийг үзэж 11 сард үзэж байвал дахиад нэг иймэрхүү хэмжээний giveaway явж байна. За тэгээд giveaway-дээ оролцох аргаа сурсан байх. Бичлэгэнд орцгооё. За sport case энэ чи Bayonet M9 Bayonet Emerald-ны зурагтай харагдаж байна. Тэгсэн мөртлөө M9 Bayonet Emerald нь байхгүй байна. What the fuck? За тэгээ хамгийн үнэтэй юм нь болонгуут Sport Gloves Vice юм байна. Тэр нь factory new юм шүү. Yes, 25 мянган доллар. Тэгээ Howl Dragon Lore Slingshot chance-ны хувьд нэлээн өндөр юм байна. Гэтэ угаасаа үнэтэй кейс юм чи өндөр байхгүй гээд яг тэ тийм биз дээ. За тэгээ ер нь бол унагаач юм биш үү дээ. Аа тийм амар те 100 задлж байгаа юм шиг ярьж чинь. 100 задлахад бид нар 170 мянган доллар хэрэгтэй байна. Бид нар тийм их мөнгө байхгүй. За сүүлд ингээд ер нь бол бичлэгийг хийгээд 11 мянга хүртэл алдаад буцаагаад өсгөцсөн байна. Ер нь бол их л давгүй яваад байгаа юм байна. Одоо тэгээд энэ мөнгөөрөө маань одоо хэдийг задалж чадах юм бэ те? 20-ыг ч задалж чадахгүй штэ. 15-ыг задлаад үзье. Дараа нь бас кейс батл хийх мөнгөө бодъё. За яа тэгээд юу авахыг хүсэж байгаа вэ гэхээр ойлгомжтой хамгийн үнэтэйг нь авахыг хүсэж байгаа. Give me Vice. Ёндороос архичин болчих уу дээ. Нэг дарахад 1700 чи амар ээ нөө. За ингээд л архичин болоод эхэллээ. Тэгээ энэ factory юу байгаа ч яаж. За хоёр дахь нь явсан. Йоо юу вэ? Юу вэ? Энэ унах шанс хэдэн хувь юм бэ? 21% юм байна л да угаасаа. Хаанаас эхэлж би money back гэх юм? Энэ чинээс эхэлж money back юм байна шүү дээ. Яа. Энэ дэндүү кейс ээ нөө. Яа. Энэ талон топ Рубин нэг юм шанстай. Тэр бол боломжтой шүү дээ. 10 10-ыг задлахад 15-ыг задлахад. Vice. Wild Lotus руу явчаач. Яа. Come on. Come on. Come on. Нэ. GM унагаагаад архи. GM унагаагаад алдагдал. Архи ч биш л дээ, алдагдал. Төгс. Аа. Хэдийг задалж ба. Яа 6-ыг задалсан. Яа юу вэ 10,000 доллар хүрээ би 7 3000 болгоцсон байгаа мó. Ямар амар өвдөж байна. Come on. А яаж flipper авчи? That's ашиг. That's good. Оо. So come on again. Дахиад нэг ашиг. Оо, Дилор, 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 Дилор. Yes! 0.5% шээс. Yes. Ашигтай болчмаар л байна. Яач мэн өмнөөс чинь туршдаг контент энэ цуврал явж байгаа болохоор за яах вэ? Ингээ бид нар арыг задлсан тийм үү? Ой чи 9 биш. 9 бэ нөө. За 10 дахь дээр. Come on. No. 17,000-ын 20 мянга болсон. I feel good. Нэмэх 3200 3300 доллар. За зарчаа дахиад задлаа. Зогс, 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 зогс. Зөв сая болчих газар ингээл алдагдал руу ороод эхэллээ. Brother. Kukri Fade 600 юу? Yes. Хэдийг задалсан бэ? 3. За, Max win, Max win, Max win, Max win. Vice, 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 Vice. Oh, Imperial Blade, Fighter New, Fighter New, Fighter New. Yes. Маш бага хэмжээний алдагдлаа. Yes ч цааш. Йо, хоол руугаа явах юм шүү. Хоолны үнэтэй штэ. Yes, хоолны үнэтэй штэ. Яа, та хоёр задалсан. Okay, we got money back, money back. That's good actually. Одоо яндорно штэ. Одоо яндорно. Одоо яндорно. No win гэхээр Wow, flip paid 1100 доллар юм уу? I didn't know. 8 болсон. Сүүлийн хоёр дахь, сүүлийн хоёр дахь, сүүлийн хоёр дахь гэж. Come on. Max win. Энэ money back үлээ байж. No! Сүүлийн case. 3200 ашигтай байсан. 6000 чинь хас 2800. Okay. Зөв. Яндаа нэг шалгачих. Зөв 21 тийг задалж. Тэгээд бол case battle. Энд дахиад нэг шалгач. Inheritance Bowl дээр зүгээр болчих. Баг багаар шулуусаар. За 23. Okay, that's the last one. That's the last one. Hot Rod нэрнүүтэй сте. That's the last one. Hot Rod was so close. Hot Rod яг унах гэдэг. За нэгэд л 24 задалсан чинь 25 дахь задалжээ. За нэг бүсэн 30 руу явсан. 26. Come on, Maxi. Brother, наа чи хэдэн хувийн шанстай юм бэ? 14. Okay. Come on. White Lotus, White Lotus. Зогсооч! That's not even money back. That's not even money back. Яа, би эртхэн болих ёстой л байсан байна л даа. I'm down. I'm fucking down. CTS чинь төгсөө. Зүг ашигтай байгаа дээр болооч тий 10-ыг задлаа чи ашиг хийсэн. Чи 8-ыг задлахдаа л цөм ашигтай байсан. Тэгээд 9 дахь 10 дахь нь тэгэл алдагдал байсан шүү дээ. Тэгээд still why you doing this CTS? Why? You dumb. Хоёр case battle аа ялахгүй бол яригч. Гурвуулаа задлах юм уу? Бурхан намайг энийг задлах гэсэн юм байна. Чи угаасаа тий чин төгс чи мартсан. Гэтэ би тэр буруу сонголтууд хийсэн байсан ч яагаад дараагийн сонголтоо зөв гэж бодчихвоо. Йоо, ийм skin байсан юм уу? Оо, тэр нь 1100 доллар юм уу? What the fuck? Нэг case нэг баталж ямар эвгүй харагдсан юм бэ? Come on, Max. Yes! That's good. Yes. Даваа авчлаа сайн. Ямар давгүй те энэ хэрэг харагдахгүй ямар гоё байна вэ? 10-ыг задалж байхад аа. Зөрүүлээд авсан. That's good. That's good. Fine shit, man. Fine shit. Fine shit. Come on. Хоёулаа овол оноож болох лээс. Oh my God. Oh my. Oh my God. The last one, man. The last one. 2x-лчлээ. 3 3 л явах байсан. Өө яа, I'm taking damage, man. Тэ удаа дараалсан буруу шийдвэр. Fuck. Let me win. H mess. Okay, that's for me, right? That's for me. Кейснийхээ үнийг давсан юм унгаа идэхгүй найзуудаа. Come on. That's good. Өөдөөс нь зөрүүл илүү үнэтэйгээр унагааж байгаа байхгүй юу? Boys, манайхаас олигтой юм унгаалт байна уу? Cody, Eva, Cody. You are the carry, man. I believe in you, man. Cody, my man. Одоо Max Milk гэл энэ л та тий. Оо, Eva, Eva, my man, my man, my man. Жоохон барилт явсан. Yes! Oh my God, what the fuck? I got the max win, boys. I got the max fucking win. Аа. Still алдагдaltaй. 2x-лсэн. За, хэрвээ надаа үнэхээр тийм их мөнгө байх юм бол байгаа хэвээр энэ кейснээс би 100 задлах мөнгө байх юм бол би энэ кейснээс бол 100 л задлах юм байна. I like the odds. Тэгээд case battle хийгээд ашигтай үедээ гарчвал давгүй. Гэхдээ ялч бол арай л дэндүү. Хэзээ ч амьдрал дээрээ бид нар те чи би бүгдээрээ задлахгүй л case байна. Тэ ямар ч гэсэн нэг 10-ыг задлахад бол гоё л case байна. Гэхдээ 10-ыг задлах чи 17 мянга л байна л та. Гэхдээ 17 мянга байл. Миний чи Steam account хэд байгаа л шүү. Макс нь унж байгаа гэдэг чинь аймар сонирхолтой байгаа байхгүй. Минийх нь Steam account яг одоо 10,000 доллар байгаа юм биш. Deposit bonus 12 мянга. Bye bye bye.